За баярлаа. Улсын хурлд гарчсан намын бүлгийн завсарлаг авах тэр бүрэн эрхт бол хүндэтгэлтэй хандж байна. Гэтэ бас Сүхбаатар гишүүний хэлээд байгаа асуудлыг бас таад маань бас нэг ойлгооч. Ер нь бол эн чин нэлээ бас парламентын галт тоонд бол орж ирээд бас нэлээ увдчихлаа. 4 сард орж ирсэн. 8 сар болж байна. Шин парламент байгуулагдаад 8 сард улсын их хурлын ажлын хэсэг байгуулагдсан. За ажлын хэсэг бол сүүлийн 2 сар амралтын одоо өдөргүүгээр ажиллаж сая одоо Ганбатарга хэлсэнчлээ. 75 одоо ийм зарчмын зөрүүтэй саналын томьёолыг өнөөдөр та бүхэнд бас бэлтгэхэд хэлцэх гээд байж байгаа. Цаад мөн чанар бол Монгол улсынхаа үндсэн хуулийн шүүх хэрэг мэдлийн одоо энэ салбарт бас шударга ёсыг, хууль ёсыг тогтоох Монгол улсын иргэдийнхээ үндсэн хууль заасан шударга шүүхээр шүүлэх тэр үндсэн эрхийг л бид баталгаажуулах эцсийн одоо гол амин сүнс зорилго байгаа. Энэ дээрээ бол одоо хууль тогтоогчд маань нам үл харгалзсан бол байгаа. Тэгээ сүүлийн одоо 3-7 хоног 3-7 хоногийн өмнө одоо ажлын эсхийн ахлагчийн хувьд бол Арцсан намын бүлэгт бас шүүхийн тухай хуулийн асуудлаар мэдээлэл хийж Арцсан намын бүлгийн гишүүд бас асуултанд хариулж өгсөн тодорхой нээлттэй дэлгэрэнгүй ийм одоо асуулт хариулт ийм ажилтрагч ийм одоо бас одоо уур амьсгалтай болсон. За Монгол улсын ерөнхийлөгч мөн үүний дараа ажлын эсхийн бас гишүүд ахлагчтай бас уулзах хэрэгтэй. Гэнгээ 37% нийтдээ 100 санал ирүүлсэн. Бас ажлын эсхийн явчид төрийн тэргүүний энэ байр суурь хүндэтгэлтэй хандаж нэг үрчлэн авч хилдсэн. Монгол улсын ерөнхийлөгчөөс ирүүлсэн саналын 98% нь энэ ажлын эсхийн хүрээнд бас яригдаж туссан. Дараа нь Арцсан намын бүлэг маань завсарлага авсан. Энэ хугацаанд одоо бас одоо судалж ийн гэдэг юм чи бас яг юун дээр үү гэдэг асуудлаа бид бол юм хилцүүлгийнхаа шатанд бол яриад авах боломжтой шээ. Зарчмын зөрүүтэй байр сууриуд байгаа бол хилцүүлгийнхаа шатанд одоо асуултаа асуугаад хариулаад саналаа гаргаад шийдэх боломжтой. Тэгэхээр энэ дээр бас та хэд маа нэг бас нэг бодооч ээ дургууд хүчгүү гэдэг шиг яг энэ шинчлэгийг бол хийчмээр л байгаа юм. Энэ бол бас бидний бас ард түмэндээ өгсөн юм хариуцлага байгаа. Хүч сулрахгүй л дээ. Хугацаа авагдлаа гэж лоббинд өртөхгүй. Хүч сулрахгүй. Энэ үндсэн хуулиа бид амлиулах хэрэгтэй. Тийм учраас улсын их хурл өөрөө бас тасралтгүй ингээд ажиллаж бас асуудлаа шийдэж явах талаасаа та хэд мань бас нэг саналаа нэг дахиж нэг бодох юм болцоо байхгүй юу л гэж одоо хүсэж гээд байна. За гишүүд үүнхээд бас саяарлаа ажлын хэсгийн ахлагч тодорхой хэллээ шүү дээ. Арцсан намын бүлгийн мэдээлэх гээд нэг 7 хоног хүлээсэн. Ерөнхийлөгчд бас танилцуулах гээд нэг 7 хоног хүлээсэн. Завсарлага аваад дахиад 7 хоног. Одоо ингээд дахиад 3 хоногийн завсарлага авах юм бол дахиад 7 хоног орох гээд байна л дээ. Үндсэндээ бүтэн сар одоо яг улсын хурлах цөөнхөө хүлээгээд үндсэндээ нь хууль явахгүй нэг сар гар болох гээд байна л дээ. Тэгэхээр 3 хоног биш нэг 2 хоногийн завсарлага авч болохгүй юу? Тэгээ нэгд өдөр өнөөдөр бидний зориуд яг шүүхийн тухай хууль хэлцэх гэж тав тогтоосон. А 3-р өдөр хууль зүйн байнгаар дахиж хуралдахаар байж байгаа. Тэгээ 3-рхийнхээ байнгаар бидний асуудлыг хэлцээ явчихъя. Тэгээ 3-р өдрийн хүртэл одоо 3-рхийн байнгаар хүртэл завсарлага 3 хоног биш нааш нь одоо тавиад ингээд явчих болохгүй юу? Энгийн ондоо багтаад бас анхны хэлцүүлэг хийчмээр байна л дээ. Анхны хэлцүүлэг хийсний дараа бол бас их хурл дээр бас таа бүхэн бас ярьж болно шүү дээ, тийм ээ? Чуулганы явцад. За